My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 9 Гамбатын Тэмүүжин. Байна уу? Айгуу сууд байна уу? Чихийшээ ядгаа. За би Төв аймгийн Монгол улсын ардын жүжигчин Хөдөлмөрийн Баатар Билгийн Дамжин сүрэнгийн нэрэмжт Монгол Төрхөн театрт цохор өвчмч хийдэг. Бөгжим тоглохоос гадна дуулах маш их дуртай. Это наша уретер Киври. Ой! Ямар гоё юм бэ? Би анх удаага эрэгтэй хүн дуулж байгааг сонсч байна. Яг үнэг хэлэхэд. Тийм рок мэдрэмж бол чамаас ялгарч байна. Тийм үнэртэж байна. Ишигдаалаг илдгэр. Тэр айцаад авахын тулд энийг үнэхээр одоо бэлцсэн учраас энийг шалгуулах одоо шалгалтандаа би бол бэлэн байна. Энд бол ер нь тэмцээнд бол сайн дуулахаас гадна нуу сайн бодож дуусан гэж хэлвэл илүү зохимжтой болоо гэж бодож байна. Ямар ч тэм нөгөө сарагийн дууны копич юм байхгүй. Дээрэс нь бол дүүлж нисээд байгаа тусгай юм оо альтернатив рок хамтлагийн тэм урсгалд орж ирээч байгаа юм шиг те. Надад их гоё санагдсан. Монголын рок pop урлагт туйлсын хэлбэрийг оруулж ирэхэд одоо үнэтэй хувь нэмэр оруулсан хоёр дуучин тэрнийг чи өнөөдөр бас баталж өглөө шүү. Туйлсын хэлбэр Тэр туйлсын үлгэрийг бидэнд ингээд те та нар ийм имийг ингэж дуул ингэж ингээд бидэнд ингээд ямар нэгэн шившлгийг өгж байгаа юм шиг бүр тэр мэдрэмжийг би авлаа. Сая ямар их олон одоо тэр онгод монгод юу байдгийг тэр олон тэнгэр элч нар ч байдгийг зөндөө олон бууж ирсэн баха. Тэр мэдрэмжийг би сая авлаа бүр тэгтлээ кайферч шар ус маань босож энэ стоныг элдвтэй өгч энэ үгтэй яа да байц гэтэл бүр ингээд бүр анхаатлан дууллаа. Өнөөдөр миний сонголт Гамбатын Тэмүүжин салхиныхээ. Баяр хүргэе. Бүрийн тансшиг Монгол түмэн. Монголоо тэтгэрсэг Монгол түмэн. Тэгээ дээрэс нь энэ дууны бас ирч хүч энэ бүх энэ атмосферийг бас чи бас гоё мэдэрч а дуулалтаа бас мэдээж илэрч хүчтэй чадварлаг дууллаа гэж бодож байна. Дуу болгоно дандаа тултлан дуулдаг өр үзэгчдийн бүр яг хүргэж чаддаг. Тэгээ би ингээд Тэмүүжин дуулахаар дуунуудаа дахиад шинээр сонсдог. Тэгээ энэ гурван аятай дуунуудыг ийм чадварлаг дуулна гэдэг бол бас энэ том сорилтын сорилтуудыг гайхалтайгаар давж чадчихна Тэмүүжин чи сайн байна. Харуда. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 9 Гамбатын Тэмүүжин.